Эрдэнэс 5 толгоогоос бүгдний харамдах хятад ард улс ганц мод бомб төртлөх чиглэлд хоёр янзын тээвэрлэлт хийгддэг. 5 толгоо уурхагаас цагаан хат хүртэл нэг талдаа 221 км, за үүнийг уртын тээвэр гэнэ. Нөгөө нь цагаан хатнаас бүгдний харамдах хятад ард улсын ганц мод бомб төртөл талдаа 50 км, үүнийг богны тээвэрлэлт гэнэ. За гэтэл 420 км уртын тээвэрт дотоодын компанийн жолооч нар явдаг. Харин богны тээвэрт хятад компанийн жолооч нар явдаг байна. Дотоодын компанийн жолооч нар хятадын компаниас 9 дахин илүү зардлаар 9 дахин илүү зам туулж тээвэрлэлт гүйцэтгэгдэгч ашиг нь 420 мянган төгрөг. Харин богны тээвэрлэлтэд явдаг гадны компанийн ашиг 2 сая 300 мянган төгрөг байдаг зэргээр харилцан адилгүй байдал үүсч байгааг үндэсний тээвэрлэгчид учирлаж байна. Одоо энэ зардлын мөнгөний энэ дор болгогдсон байж байгаа. Нийт ашиг нь одоо үндсэндээ 420 мянган төгрөгөнд тээвэрлэлт гүйцэтгэж байгаа. А энэ тарифаас хамаараа. Одоо 420 км-ийн тээвэрлэлт гүйцэтгэхэд 75 яваноор тээвэрлэлт гүйцэтгэж байна. А энэ 50 км тээвэрлэлт гүйцэтгэхэд 90 оноор тээвэрлэлт гүйцэтгэж байна өнөөдөр нөхцөл байдлаар. А энэ одоо манай энэ одоо 278 компани захирал удирдлагууд төлөөлөгчөд цугларсан байж байгаа. Энэ бүхэн дотоодын тээвэрлэгч нар гэж яриад байгаа нь одоо яг үндсэн дээр нөгөө нэг хувь төрхтэй хүмүүс маань а компани дээр бүртгүүлээд өөрөө тэр машина явуулж одоо эндээсээ ашиг орлого олж байгаа. А тэр ашиг орлого маань одоо цэвэр 100% Монгол айл Монгол өрхийн өрхч шингэж байгаа тэрийг бол одоо дотоодын тэгж бүрэлдэхүүнтэй байж байгаа тэр компаниг бол дотоодын 100% хөрөнгө оруулалт аж ахуй нэгж дотоод машинууд Монголын үндэсний тээвэрлэгч нар гэж яриад байна. Нүүрс тээвэр, ашиг матмалын тээврийн салбар дээр ерөөсө төрөөс тавьж байгаа бодлого гэж хэлдэг юм ерөөсө алга. Юу ч алга. Сая манай одоо юм сахирал хэллээ шүү дээ. Яад юм байна гэхээр Эрдэнэс тавталгын уурхаа дээр өнөөдөр бүх компаниуд тээврийн ажилтан гэрээ гэж юм хийдэг. Энэ юу вэ гэхээр тэр гэрээ хийсэн компани тээвэр гүйцэтгэх хэрэгтэй болдог. Тэр эрдэнэс тавталгаа өөрөө энэ гэрээг хийхдээ зөвхөн одоо талтай авах талаас нүүрснийхаа үнийг авдаг. Тээвэр нь яаж явна, цаана хүний айн өрсөлт нь ямар нэгэн одоо ямар эрсдэл гарах уу тэрийг ерөөсөө хоолж үздэггүй яг өндөө бол. Тэгэхээр бид нар юу хэрэгтэй байгаа юм бэ гэхээр бүх одоо нүүр судалтай авч байгаа компаниуд бүгд хятад аж ахуйн нэгжүүд байгаа. А энэ дэр зохицуултыг хийх боломжтой газар нь одоо хамгийн одоо наазах нь эрдэнэс тавталгаа уурхаа өөрөө байгаа. Яг тэгэхээр тэр худалдаа авалтынхаа гэрээн дээр одоо жишээ нэг компани сая тооны гэрээ хийлээ гэхэд 200 машинаар тээвэр гүйцэтгэнэ гэж үзэж байгаа бол тэрнийхээ ядаж 30-40% нь Монгол тээвэрчтэй албан ёсоор оролцдог байх. Нийт тээврийн хэрэгслийн 30-40% нь Монгол тээвэрчдийг хамруулдаг байх. Бүгд найрамдах хятад ард улсын нүүр судалтан авагч аж ахуй нэгжүүд тээвэрлэлтийн үн тарифыг дур мэдэн хамгийн хямдар тогтоож байгаа тул авт тээврийн жишиг тариф шинчлэн батлах. За манай талаас хэлээр нэвтрэхэд ачаатай тээврийн хэрэгсэл ирсэн дараалын дагуу дугаарлагдав. Гэтэл бүгд найрамдах хятад ард улсын 2019 оны 5 дугаар сараас ганц мод бомбтоор манай улсын тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх шин журам баталсан зэрэг эрс ялгууртай байдлыг шийдвэрлэхийг эрх бүхий хүмүүсээс шаардаж албан бичиг хургуулах юм мэдгдсэн юм а.